Сайн байцгаана уу хүүхдүүдээ. IQ тестийн тоон тест бүлгийн хичээлээр үргэлжлүүлэн уулзж байгаадаа баяртай байна. За өнөөдрийн хичээлээр бүгдээрээ тоон тестийн тухай үргэлжлүүлэн үзнэ. Тоон тест гэдэг нь цифр, тоолол, математикийн энгийн тооцооллыг ашиглан суралцагчийн оюун ухаан, сэтгэх чадварын түвшинг сорьдог. За бүгдээрээ сурах хүчин 69 дугаар хуудасны бодлогыг бодъё. Дасгал 1. Дараах тоонуудыг ажиглан бусдаас өөр тоог олоорой. За бүгдээрээ тоонуудын дарааллыг ажиглая. Энд ямар нэгэн зүй тогтол харагдахгүй байна. За тэгэхээр одоо бүгдээрээ цифруудын нийлбэрийг шинжийе. За эхний тооны цифрын нийлбэр 6, дараагийн тоо 235-ын цифрын нийлбэр 10, дараагийн тоо 101-ийн цифрын нийлбэр 2, гэх мэтчлэн дараагийнх нь 12, 5 гэсэн тоонууд байна. За эндээс ямар нэгэн ялгаатай шинж ажиглагдаж байна уу? Эдгээр тоонуудын цифруудын нийлбэрийг ажиглахад 203 гэдэг тооны цифруудын нийлбэр 5. Бусдаас сондгой байгаагаараа ялгаатай. Бусад тоонуудын цифруудын нийлбэр бүгд тэгш байна. Ингэхээр ялгаатай тоон 203 байх нэ. За 70 дугаар хуудасны 15 дахь бодлогыг бодцгоё. Асуултын тэмдгийн оронд ямар тоо байх вэ? За зургуудыг ажиглаарай хүүхдүүдээ. Дахиан 2-той хамааралтай. Нохой нь 4 гэсэн тоотой хамааралтай бол загас хэдийн тоотой хамааралтай вэ? За эндээс бүгдээрээ ажиглая. 2 гэдэг тоо ямар нэгэн юмны тоо ширхгийг заасан байгаа. Жишээлбэл дахианд 2 юу байх вэ? 2 нүд, 2 далавч, 2 хөл байна. За тэгвэл нохойд 4 юу байх вэ? 4 хөл байх юм байна. Тэгэхээр эндээс ажиглахад дахианы хөлний тоо 2, нохойны хөлний тоо 4. Ингэхээр эдгээр тоонууд тухайн амьтны хөлний тоог заасан байгаа учраас загас хөлгүй. Ингэхээр бидний сонгох хариулт тэг байх нэ. За одоо бүгдээрээ үгэн тесттэй танилццгаая. Дасгал 11. Зургуудын илэрхийлж байгаа утга санааг нэг үгээр илэрхийлж хэлээд эхний зурагтай эсрэг утга илэрхийлэх зургийг олж дугуйлаарай. За бүгдээрээ ажиглая. Эдгээр зургуудыг ажиглахад бүгд онгоцны хэсгүүд байна. Эхний зураг онгоцны толгойн хэсэг байна. Тэгвэл үүнийг бүгдээрээ толгой гэдэг үгээр илэрхийлж бичье. За дараагийн 3 хэсгүүдийг ажиглаарай. Эхнийх нь онгоц бүтнээрээ байна. Дараагийнх нь онгоцны сүүл хэсэг байна. За дараагийнх нь онгоцны далавч хэсэг байна. За тэгвэл толгой гэдгийн эсрэг утгатай сүүл гэдэг үг байдаг. Ингэхээр бидний сонгох хариулт онгоцны сүүл хэсгийг сонгох нэ. Дасгал 11. Зургуудын илэрхийлж байгаа утга санааг нэг үгээр илэрхийлээд эхний зурагтай ижил утга илэрхийлэх зургийг олж дугуйлцгаая. За энд бидэнд өгөгдсөн зураг дээр хүрз байна. За тэгвэл хүрзийг ямар зориулалтаар хэрэглэдэг вүлээ? Ногоо тарихад мөн газар шорооны ажилд хэрэглэдэг. За дараагийн зурагт өгөгдсөн 3 зүйлс бүгдээрээ бас л багаж хэрэгслүүд байна. Одоо бүгдээрээ эдгээрийн зориулалтуудыг саная. Эхний зураг алах. Үүнийг мужааны ажилд хэрэглэдэг багаж хэрэгсэл гэж та нар мэдэж байгаа бах. За дараагийн хэсэгт тармуур гэдэг багаж байна. Үүнийг ногоо тарих болон мөн газар шорооны ажилд хэрэглэнэ. Дараагийн зураг дээр багс байна. Үүнийг будагчин хүн хэрэглэж будаг бутахад ашигладаг. Ийм багаж байна. За тэгвэл доор өгсөн 3 багажуудын зориулалтыг эргэн саная. Ингэхээр Б хувилбар буюу тармуурыг хүрзтэй адил газар шорооны ажилд хэрэглэдэг байна. Ингэхээр бидний сонгох хариулт Б. Дасгал 13. Онцгой таацгаая. Байгаа бүхнийг хардагч бие бие хардаггүй хоёр алаг. Тэр юу вэ хүүхдүүдээ? За бүгдээрээ бүх зүйлийг харж болдог зүйлсийг төсөөлцгөөе. Энэ нь юу байж болох вэ? За би цонхоор бүх зүйлийг харж чаддаг. Мөн дурангаар харж болдог. Өөр бас нүдэрээ ч хардаг.
За тэгвэл бидний таамаглаж байгаа энэ гурван зүйлсээс аль нь яг энэ онцгой хариу болж чадах вэ? Бага бүхнийг хардаг гэдэг маань эдгээрийн нийтлэг шинж. Харин бие биенээ хардаггүй хоёр гэхээр тэгээд энэ зүйл маань алга өнгөтэй байна. Ингэхээр нүд байх нэ. За бидний сонгох хариулт нүд. За дасгал 17. Эхний хоёр мөрөнд байгаа үс ямар хамааралтай байгааг ажиглаад 3 дахь мөрөнд байх үгийг бичээрэй. За эхний үг бүгдээрээ харъя. 5 үсэгтэй байна. Дараагийн үг нь 4 үсэгтэй болсон байна. Үсгүүдийн байршлыг ажиглая. Эхний үгийг төгсгөлөөс нь тонгоргон бичсэн бөгөөд нэг үсэг дутуу байгаа нь яг дунд байгаа Т үсгийг орхисон байна. Инхээр хатан гэдэг үг эргүүлээд Т үсгийг орхиод уншихад наах гэдэг үг үүсчээ. За тэгвэл бидний энэ олсон таамаглал зөв байгаа эсхийг дараагийн үгэн дээр туршиж үзье. Эрхэс гэдэг үг 5 үсэгтэй байна. За дунд талын Х үсгийг орхиё. За ингээд үлдсэн үсгнүүдийг төгсгөлөөс нь тонгоруулан бичиж С, Э, Р, Э ийм үг үүссэн байна. За тэгэхээр бидний таамаглал зөв байгаа учраас 3 дахь мөрийн үгийг ажиглая. 3 дахь мөрийн дунд талын үсэг эрийг орхиод үлдсэн үсгүүдийг тонгоруулан бичгэд А, Г, О гэсэн үсгээс бүтэх үг үүсэж байна. Инхээр бидний олох хариу А, Г гэсэн үг байна. Дасгал 80 дугаар хуудасны 18 дугаар бодлого. За үсэг тааврыг таагаараа хүүхдүүдээ зураг дээр юу байна? Ажиглаарай. За энд бидний мэдэх чихэр байна. За дараа нь хоёр яг ижилхэн хүүхэд байна. За тэгвэл чихэр гэдэг үгийг үгээр нь бичье. За дараагийн хоёр хүүхдийг ажиглая. Яг хоёр ижилхэн хүүхэд ямар утга санааг илэрхийлж болох вэ? Ижил хүүхдүүд ихэр байдаг тийм ээ. Ихэр хүүхдүүд ер нь ижил байдаг учраас энэ ихэр гэсэн санааг илэрхийлсэн байж болох юм. Тэгвэл эндээс хасах нь гэд нэг цэг байгаа учраас нэг үсэг хасагдаад дараагийн үг үсэх ийм дүрмтэй юм байна. Тэгэхээр чихэр гэдэг үгийн эхний үсэг чэг хасаж ихэр гэдэг үгийг бүтээж болж байна. За инхээр бидний олох ёстой үсэг ч байх нэ. Оюуны хөгжил хичээлийн IQ тест бүлэгтэй хамт байж оюун авралдуулсан хүүхдүүд та бүхэндээ баярлалаа. Баяртай.